төсвийн орлого 500 орчим тэрбум төгрөгөөр тасарч чад байгаа. За энэ сарын сүүлчээр төсвийн 2 дугаар удирдлын дүн гарахаар энэ хэмжээ улам өсөх хандлагатай байгаа юм. Тиймээс төсвийн алдагдлыг багасгахын тулд төсвийн ямар зардлыг хэмнэх вэ гэсэн асуудал яригдж эхлээд байна. За энэ хүрээнд манай сэтгүүлч улсын хурлын төсвийн байнгын хорооны дарга Даваа Сүрэнтэй уулзж ярилцсан байна. Эдийнсийн хүндрэлтэй үед төсвийн зардлыг хэмнэх одоо асуудлууд нэлээд тулгарч байгаа. Тэгэхээр энэ дээр өшөө дахиад хасч танах ямар ямар зардлууд байна? Таны эдийнсэгч хүний бодлыг сонсгосон. Тэгээ сүүлийн хэдэн жилд бас эдийнсийн өсөлтөд үед төсвийн орлого нэмэгдээ төсөв нэлийн тийсэн. Ер нь одоо 2000 онтой харьцуулахад 18 дахин нэмэгдсэн байгаа шүү дээ. Тэгээ энийг дагаад бол өргүү зардлууд гарсан бахаа гэж ингэж бодож байна. Тийм учраас үнэхээр үр ашиггүй байгаа зардлуудыг бол бид нар танах хэрэгтэй. Одоо ч нэг байсан юм 3 болсон ч юм би 2 болсон ч юм биш. Тэрийг дагаад ч нэг агентлагууд бий болчихсон. А ер нь 20-д 1000 төрийн албан хаагч шинээр нэмэгдсэн энэ төргээд асуудал байгаа ш. Энийг судалж үз. Тэгэл өмнө болж ирсэн хэлбэрт нь орвол үнэхэрийн ажлын шаардлагад бий болсон бүтцээ үүдөрхөг л дээ. Тэр ингээд бий болоогүй улс төрийн зорилгоор бий болсон бүтцээ бол одоо тэрийг хэмнэхээ зүр харахгүй ш. Асууд одоо автгаарсан зардлууд дээр ер нь хэмнэх боломжууд байна. Ер нь би хувийнхаа хувьд бол одоо бэлэн мөнгө өгч байгаад бол таатай ханддаг. Жишээл ингээл одоо оюутнууд хүүхдүүд бэлэн мөнгө өгдөг шүү. Тэр ингээд чинь хичнээн сургуульч зэрэг хүүхдүүдийнхээ таатай тухтай сурах амьдрах орчин бий болгох юм гээд бид нар зүгээр л өгчөж шүү. Өнгөрсөн их хурлын үед бол засгийн газрын 1.5-ыг тарааж ингээл 1.6 их найд мөнгөийг аваачаал тараацсан. Өнөд юу ч байхгүй. 1.6 их найд гэдэг чинь асар их хөрөнгө шүү. Тэрнгээр бол одоо нэг тэрүүн төгрөгийн 160 үлдэр өрх мөнгө гэж боддоо. Би энэ бэлнэр өгж байгаа асуудалд бол ер нь таатай ханддаг. Энийг харин одоо оюутны байр болгох, оюутны сурах сайхан орчин болох, хүүхдүүдийн хичээлийн байрыг гоё болох гэдэг ч юм уу. Сэтрэлгүүд бий болох энэ төр гэсэн. Хүүхдийн хөгжилд энэ мөнгөний зарвал илүү үр дүнтэй л дээ. Ер нь төсөв батлагдаж байгаа гэшүү дандаа нөгөө тойргийн сэтгэлгээгээр хандаад одоо хэрэгтэй хэрэггүй соёлын ортон ч гэдэг юм уу одоо спортын төв сэнгэлт хүрээлэн гээд иймэрхүү зардлуудад нэлээд их анхаарлаа хандуулаад ах шиг байсан л та энийг одоо хэмнэх боломж байдгүй. Энэ үүтэ холбогдлохоор ерөөсөө дунд хугацааны бодлого төлөвлөлт байдгүйтэй л холбоотой. Аль чиглэлээ бид нэр ач холбогдол өгөө тэргүүлэх зэрэг өгөөд ингээд хөгжүүлээд явах вэ гэдэг юм аа л бодлогын хувьд гарч ирээл тэрнийхээ дагуу хөрөнгө оруулалтын ажлуудыг хийгээл явах хэрэгтэй. Тэр нь байхгүй байдаг. Тэгэхээр орлого дутж байгаа тохиолдолд зарлагыг ер нь одоо хідэн хуваар хасах шаардлага нь 10-20% гэдэг бол ерөнхий тоолдоо. Гэхдээ ер нь зөвхөн хідэн тэрм төргийг одоо хасах шаардлагатай байна. Тэн дээр тоосоо байна уу? Шууд ингэж хэлж болохгүй. Аливаа юм судалгаатай байх хэрэгтэй. Тэгээ судалж яаж тэр бүтцийн өөрчлөлтийг хамт хийж байж энийг ярих хэрэгтэй болохос биш. Механикаар шууд аваачаал ингээ хасаад гэж юм байж болохгүй шүү дээ. 2009 оны гашуун туршлагыг би санах хэрэгтэй. Ингээж хаснаас бол сургууль цэцэрлэг баларсан, имлэг л баларсан. Хамгийн их том төвчтэй байгууллагууд нь балардаг байхгүй юу? 10% хасчихэ. Тэгээд яалаа хүн халдвар гэрсэн. Анхан шатныхаа үйлчлэгээ үзүүлэх юмнуудаа таньчдаг. Тэгээд тэрнээс нь болоод хүн халдвар гараад 10 хэдэн хүний амьд төрсэн сүлдээ эзэн болдог шүү дээ. Тэгэхээр харин илүү болцсон юмнууд энэ таарчээ. Идүү урагцаад байгаа тэр зүйлүүдийг авч хайлт. Тийм үү? Илүү урагсан зүйлд магадгүй энэ гадаад төв томлолт ч гэдэг юм уу одоо энэ санал шэрэг хөрөнгөгийн зардал. Яг хөө энэ машин, техник, байр, сав энэ төргээд нэлээ илүү болсон юмнууд бол байгаа. Одоо энэ 7-8 сард хэрвээ төсвийн тотгол хийхээр болвол ер нь төсвийн одоо зардлыг дахиж хэмнэх асуудал орж ирэх үү? Уу би жишээл одоо ингээд юу манай зарим эдийн засгч нар хөрөнгө оруулалтыг тань гэдэг бол биш зэрэг баг. Хөрөнгө оруулалт чи өөрө компаниудаа орлоготой байлгаж байгаа шүү дээ. Тэнд байшин барь, тэнд ажил хийжэд компаниуд ч орлоготой болж байгаа тийм биз? А тэгээд тэд нар чи иргэд татвар төлж байгаа шүү дээ. Хэрвээ төсөв чи өөрөө гараа татдаг юм бол тэр компаниуд чи ямар татвар төлөх юм бэ? Тийм учраас би бол хөрөнгө оруулалтыг тань орлого нь орохгүй байгаа юм чи яах юм гээд ингээд залахгүй яриа сууж байгаа усуд бол та таандахгүй. Илүү оронтооны зардал байгаа гэж байна. Тэгээд тэрийг одоо танай төсөв байгуулалтын шийдэл санал болгож гаргаж ирэх үү? Ерөнхийдөө бид нар юу их хурлаас гаргасан тогтоолоор шигдэд өгсөн байгаа шүү дээ. Одоо ямар нэг байдлаар юу хэмнэлтээ горимшилж тэгээд одоо хэмнэлтийнхээ асуудлыг тодтоор оруулж иргэн. Тэгэл өөртөө тэр судалгаагаа явуулаад тэр төвшөндөө аль бүтцээ хэмнэх үү, багасгах үү, одоо илүү оронтоонуудаа цөөлөх үү гэдгийг шийдэх ёстой шүү дээ. Заавал бүтцийн өөрчлөлт судалгаатай хамт хийх ёстой. Тэрнээс механикаар тайрч хайж болохгүй.